Нэвтрүүлгийн хамтлан ажиллагч Аяны түрэлжсэн дэлгүүр Отог аут тур. За, бид тэр Гангаа нуурынхаа эрэг дээр ирсэн байна. Тийм, тэгээд одоо отгийнхоо майханг бариад барья. Тэгээд яаж баригдахыг хэдүүлээ харцгаая. За. За, барих уу? Гялалзуулаа чи, тийм ээ. Тийм. Хэн хүнгүй л алжааж Ганган нуурын эрэгт хоноглохоор боллоо. Нэвтрүүлгийн багийнхан ч өөрсдийн майхнаа бариад тохижоод авнаа. За, хоёулаа энэ майхныг барья да. Ямар майхан юм бэ? Ганган нуурынхаа өвөн дээр майхнаа майхныг анх удаа барьж үзэх гэж байна. Ямар хоо хэд шидтэй майхан бэ? Тэр анхаарах юм байгаа. Үзэн дээ. Да. Энэ бас нэлээн зузаан юм биш үү? Доогоороос нэг халиа малиа бороо мороонд ингээд нэг халиа малиа гүйгээд юу яадаг штэ. Тэгэнгүүт энэ бас нөгөө дээшээ бас ингэшиж байгаа болохоор доогоороос нэг юм орж ирэх нь байхгүй юм байна тий. Тэгээд зузаан материалтай юм байна. Тэгээд нөгөө чигний гуц муцаа тавиал унтчих, тэгэл асуудал алга тий. Котер. Би хэн бэ, намайг та? Йоо, тансаг уу? Шинэ өрөм. Хм? Ханзай. Шинэ майхан. Шинэ майхан, шинэ өрөм, шинэ хям. Бүх юм шинэ юм шүү. Нэвтрүүлгийн хамтлан ажиллагч Аяны түрэлжсэн дэлгүүр Отог аут тур.